بیتوند خیر دلیسا Зам шарилын толгойн тус зогсоод залбирал уншиж байв. Гэнт 50 жил ханьсан ханиа оршуулж байгааг настай ир хараад. Би түнд хайртай байсан. Гэж чанг дуугаар цөрхөртөл өвлж эхлэв. Намгүн байсан оршуулгын ёслолыг энхүү хижээлэр эвдлээ. Гэвч намдах шинжгүй үргэлжлүүлэн үйлсэр байсан тул тэнд байсан үр хүүхэд найз нөхд нь баахан санаа зовж эхлэв. Тиймээс хүүхдүүд нь аваа бид нар маш сайн ойлгож байна. Гэхдээ та одоо тайвширчилт бас чаахан чимээгүй байв л гэж гуйх шаардах зэрэгцэн хэлж байв. Өвгөн шарилны хайрцгийг нөхрөө буулгах агшинд мөн л цөрхөртөл уйлж эхлэв. Лам гэр бүлийн хүнд шарилны нүхэнд шороо хийх хэрэгтэй гэхэд өвгөн улам чангаар би чамд хайртай байсан шүү дээ. Би чамд хайртай байсан шүү дээ. Гэж ойлж байгаа өвгнийг хүүхдүүд нь аргадж байсан ч өвгөн огтж тоосон шинжгүй. Би чамд хайртай байсан шүү дээ гэж үйлж байв. Удалгүй хүмүүс нэг нэгээрээ тарж эхэлсэн ч өвгөн явх янзгүй суусаар л байв. Чулуун дээр бидсэн нэрлүү гүлрэн суусан өвгөнд лам дөхөж очоод тэнд ямар байгааг ойлгож байна л да. Гэхдээ одоо эндээс явцгаая. Үгсэнтэй хамт өөхөх биш лээ. Бидний амьдрал үргэлж иллээ ийм байдаг. Амьдрал цаашаа үргэлжлэх болно шүү дээ. Ингэж хэлв. Гэтэл өвгөн шанлан. Би түнд хайртай байсан. Гэхдээ залуу байхдаа түндээ нэг юм уу хоёр удаа л энэ үгийг хэлж байсан. Тэрнээс хойш огт хэлж байгаагүй гэжээ.